Би байгаль эхийн бэлэг ч гэсэн танай гэрт хүрэхийн тулд урт замыг туулдаг. Эхлээд газрын гүнээс хүчирхэг төхөөрөмж ашиглан татаж гаргана. Дараа нь эрүүл ахуйн стандартад нийцүүлэн халдваргүйжүүлдэг. Тэгээд газар доогуурх урт хоолойгоор дамжин таны гэрт ирнэ. Энэ бүх үйл явцыг инженер мэргэжилтнүүд тасралтгүй 24 цагаар хянаж ажилладаг. Цоргоо нээхэд цэвэр ус бэлэн байдаг нь ийм учиртай. Хариуцлагатай хэрэглэгч танд баярлалаа. Бараа бүтээгдэхүүний үнэнд үйлдвэрлэл, тээвэрлэл, үйл ажиллагааны бусад зардал нэмэх нь ашиг шингээдэг гэдгийг та бүхэн мэднэ. Харин та бидэнд цоргоор урсан ирж байгаа ус ямар өртөгтэй вэ? Усыг олборлох, халдваргүйжүүлэх, дамжуулах, түгээх бүх үе шатанд тоног төхөөрөмж, мэргэжлийн хүмүүсийн хүч хөдөлмөр шаарддаг. Таны нэг сарын усны хэрэглээ үүнтэй адилхан үнэтэй байдаг. Ийм нөхцөлд бид цаашид усны үйлчилгээг найдвартайгаар авч чадах уу?